Сайн бацхан залуусаа та нарт энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр ямар учиртай ямар бичлэг хийж байгаа вэ гэж гайхаж байгаа залуус сонсоход Чингис влог гэх шинэхэн влогийн маань санаа гарч эхлэхээр болсон байгаа. За өнөөдрийн влог маань бол подкаст өмнөх процесс. За подкаст өмнө яг юу идэг вэ гэдгээ би танарт харуулах болно. За тийм учраас маргааш би 4 цагт нэгэн алдартай нэр хүнтэй подкастаар бичлэх байгаа. За тийм учраас та нар энэ влогийн бичлэгнээс үзээрэй. За тэгээд юу хийж байгаа подкастын өмнөх болдог процессуудаараа уулзцгаа. За тэгээд юуны өмнө танаас бас нэгэн өөрчлөлт гаргахыг хүсэж байна. Яагаад гэвэл 14 хоногийн турш би подкастаа оруулах чадаагүй. Яагаад гэвэл карантины хатуу хөл хоройн байсан учраас чадсангүй. За тэгээд подкастынхаа процессаар уулзцгаа. За залуусаа түүний одоо хийдэг миний ажлаар асуултаа бэлдэх. За тэгээд энэ би өөрөө подкастын хэвтэр гэж байдаг. Тэрийг би анх нээгээд тэгээд бүх сайн бацхан уу хэрэгтэй хамтарч Чингис подкаст хийж байгаа гэдээс хөтөлбөрийг яг бичээд тэгээд яг тэр хүмүүсийнхаа тухай судалгаа судалсан зүйлүүдээс бичээд тэгээд асуултуудаа маш их боддог байгаа. За тэгээд ер нь сэтгүүлчийн ажлыг ер нь баг хийхдээ ялгаагүй. Тэгээд би энэ бол миний яг хамгийн анхны подкастаа хийхээс гэсэн одоо төвтөр маань байна. За тэгээд би танаас ингээд сонирхолтой одоо ингээд хамгийн эхлээд би зүгээр Чингис подкаст гэдэг нэр өгөхөөр шийдчихсэн. Тэгээд би за ер нь хүүхдийн подкаст Монголд ганц байгаа хүүхдийн подкаст юм чинь ингээд би Чингис подкаст for kids болсон байдаг. За тэгээд ер нь миний яг 2021 оны 1 сарын 27-наас эхлээд би ингээд төвтөр дээр яг хүн болгоны дугаараар ингээд бичээд би тит гэж бичиж одоо тэмдэглэсэн байгаа. За тэгээд энэ удаагийн хүн маань бол миний подкаст дээр бичсэн хүн. За тэгээд яагаад гэвэл би энэ олон тайлбар тэрнийг гуйгаад тэр хүн зөвшөөрч гисэн байсан. Тэгээд баг нэлээ хойшилсан баггүй хугацаанд. За тэгээд яг ингээд жоохон завгүй очлаа. За тэгээд яг маргааш бичлэхээр болсон байгаа. За тэгээд би нэг их асуултуудаа бэлдсэн. За танаас яг нэг сонирхолтой асуултуудыг хэлвэл за тэр яг танаас маш тохиол тэр жүжигчин хүн. За тэгээд эхнэртэйгээ эсрэг дүрд жүжигч тоглоход яг ямар сэтгэлтэй байдаг гэдэг асуултыг би асуухыг маш хүсэж байгаа. За тэгээд ер нь би ингээд дэвтэр дээрээ бичээд миний бүх подкастын маань төлөвлөгөөнүүд байдаг. Тэгээд одоо би ингээд асуултуудаа юм хийхэд өгсөн байгаа. За ер нь дундчаар нэг 20 асуулттай хахад ер нь яг хангалттай байсан сайхан болчихсон. Тэгээд яг тэр хүний яг яаж хариулахаас шалтгаалдаг. Тэгээд би энэ асуултаа бичиж. Тэгээд дараачихаа процессор чи одоо мэдээж ойлгомжтой. Тэгээд одоо би усан дорн явсаа гялсан дорн үсээ угаан. За тэгээд шүд нүг хараа маш сайн ингээд нүрээ гэрчилвэ. Маргааш шүлээ подкастанда явдаг. За тийм учраас би одоо усан дорн процесс тийм юу гэж харуулах гэж одоо зөв ямар ч юм нүг хараа шүд амаагааж. Тэгээд усан дорн хамгийн зүгээр танстай ингээд одоо юу хийж байгаагаа яаж. За тэгээд усан дорн тэгээд шүд унтахаа тэдний усан дорн видео хийж магадгүй нэг үгүй юм байна. Баярлалаа. За. Яа, тэгэж Тэсээ хам бэлтгэл дээрээ сайхан ангаад устгасандаа ороод гөлчийлхөөд ер нь сайхан бэлтчихлээ. За ер нь би нэг амар юмд их урчилж их бэлддэг байхгүй. Ер нь хийх хэрэгтэй юм шиг надад санагддаг. Тэр нь юмны үн амар их бэлдэх хэрэгтэй. Тэгээд зөвхөн өөрийнхөө подкаст гэж би тэгдэггүй. Тэгээд ер нь би одоо ингэж яг подкастаа ингээд зориулж игээд баг бүх цагийн ингээд нэмэл баг ингээд бүтэн нэг өдрийн дайтай юм болдог. Тэгээд одоо бүх цагийн 24 цагийн турш болдог гэж ойлгож байна. За тэгээд би өөр нь одоо ингэж бэлдсэний үр дүнд очиод би гацхгүй тэгээд халтайсан юм очно гэдэг маш муухай. Тийм учраас би ер нь ингэж хийж гэнэ гэдэг бол жочноо нэгдүгээр тэмдэглэж байгаа. За тэгээд үзэгч хүүхдүүд болох та нарыгаас амар хүндлээ. Тэгээд би ингэж амар бэлтгэл хийдэг байгаа. За тэгээд би сая сайхан одоо усмсандаа ороод ер нь миний бэлтгэл ер нь одоо болцсон. Тэгээд ер нь одоо асуултуудаа тавьж яг дарааллын гой болгох тийм үлдсэн. Тэгээд одоо ер нь шинэ болж юм. Тэгээд нэг удаа бэлтжээд ер нь унтаад тэгээд би ер нь подкастынхаа өмнөх өдөр албаар ирж дуулддаг. Тэгээд маргааш нь сайхан ирж хүчтэйс ирээд тэгээд ажил үсээ сайхан бүтээн гэж боддог байгаа. За тэгээд одоо би танад одоо зөвхөн бяцхан бэлтгэлээ хийлээ. Та нарын албаар өөрийнхөө үгийг сонсохгүй гэж тэгсэн. Яагаад гэвэл тэр бол одоо асуултын та нараас сонсогчвол та нар хин гэдгийг тааж авчраас тэгээ маргааш илүү сонирхолтойгоор харуулъя гэж хүсэж байгаа. За тэгээд одоо газ эртхэн унтаж амраа тэгээд маргааш ирч үстэй босгоо болно. За тэгээд танаас бол 1 секундын дараа өглөө болоод надтай уулзгаа. Харин надад хичнээн цагийн дараа сайхан унтаж байгаа тэгээ босоо. Тэгэхэд удахгүй уулзцгаа. За баярлалаа. За сайн байцгаана уу. За тэгээд өглөө болсон сайхан подкастаа бичлэгээд хамаг юм хийгээд доктор ном дэвтэр гэх одоо подкастынхаа бичлэгэнд оруулах одоо цаас тэгэл одоо асуулт дээр харах юм дээр бас бэлэг дээр бүгдийг аваад бүх юмаа бэлдсэн одоо сайхан
подкаст руу явах чинь тэгээд өнөөдөр их сайхан гоё нартай өдөр байна. Тэгээд маш сайхан өдөр байна. Тэгээд хаяа бас цаг агаар амар муу байдаг. Тэгээд замын төвчөө өнөөдөр тийм биш зүгээр их сайхан өдөр юм шиг харагдчихээн. За тэгээд одоо хамтдаа подкаст руу явцгаая. Тэгээ манай Шангрила мод байлаа тийм учраас одоо тоодохгүй. подкаст харахтаа бичих болгондоо ингэж машинтайгаа ээжтэйгээ банк авдаг. Тэгээд банкын бэлтгэдэг байгаа яг ээж манаас яг бүх хүний төвд хөвч чаддаг тийм маш цаг. Тэгээд ямар ч зочны оронд орж үзэж чадна. За тийм учраас өнөөдрийн маань зочин болох өнөөдөр одоо надтай тусалж би яг эхнээс нь бэлтгэдэг байгаа. Тэгээд бүх минут секундыг таашаад. Тэгээд танаас нэг бас зочноос нууц байгаа учраас тэгээд зарим асуудлуудаас жоохон нууц хийсэн асуудлуудыг асууж зүгээр харуулахыг хүслээ. Тэгээд хамгийн ихний асуудал хэрэгтэй сайн байна уу? Хэрэгтэй хамтдаа хэлж юмсан подкаст. Хэлж байна энэ дугаарыг чинь энэ автос хүнтэй хөлжсэн байгаа. За тэгээд хамгийн ихний асуудал та энэ хөөх тахта яг ямар хүн байсан бэ? Та тийм дараа төлөв томатоо өгдөөс эсвэл тийм төсвөдөж яг явдаг тийм өгдөөс нөө. За энэ подкаст ч өгдөг өдрийн дүргийг гэж маань их багтаж бодож байна. За тэгээд хөөх тахта ер нь их хөгжилтэй хамт олон өөрийгөө хөгжүүлсэн өөрийгөө хөгжих мөрөдийг тодорхойлчихсан дээ чинь бас бидний хад ашиг мэдээ хөгж. За ингэ тариад бодож бодож байна. Тэгвэл та яагаад яг жүжигчин гэдэг нэрийг сонгож ирсэн бэ? Хэн нөлөөлөв? Эсвэл зүгээр шууд та би ер нь жүжигчин болъё гэж бодоод тийм бүлгийн чинь тийм асуудал гэж сонсож явж байгаа. За үгүй яг асуудал юм шиг тэгээд тэгээд ах кино тоглоход танд яг ямар сэтгэл төрж байгаа бас самаас санагдсан. Одоо хин хөгтөд ханддаг танд сандрал байсан уу? Тэгээд тэр хүний хан ихнэр нас жүжигчин байгаа. Тэгээд хинтэйгээ яг ингэж сэтгэл тоглоход гэж байгаа. Ямар сэтгэлтэй байдаг гэдэг би амар мотив хийж байгаа яг яадаг гэдэг амар надад сонирхолтой санагдсан. Яг юу гэж бас баг хийж асууж байгааг бас гэж бодож байгаа. Тэгээд өсвөр насныханд зөвлөгөө өгч хэлж байгаа яг мэрэгжил сонгохын тухай тэгээд яг яаж өөрөө мэрэгжлээ яг яаж бодож байгаа сонгов. Яг юунд тулгуурлаж байгаа сонгов гэдэг. Тэгээд бүгд ер нь сонгосон мэрэгжлийн хатууд ямар тууштай ашигуудыг хийх ёстой вэ гэдгийг бас асууж байгаа тийм. Өөрөө нэг өсвөр насны хүүхдтэй яг чамтай гэсэн. Тэгэхээр та хүүхдтэй аав хүний ямар зөвлөгөө өгдөг вэ гэдэг шатны бас асууж байгаа. За ер нь яг иймэрхүү байдлаар ингээд бэлддэг. Тэгээд би асуултаа ичээд өөрөө зөвхөн дараа манай ээж яг чанаржуулж яг гоё олгож өгдөг. Тэгээд миний бүх юм сайхан тодорхойлоод тэгээд одоо тоодохгүй инкадэ мод дээр чичинтэйгээ уулзаад подкаст нарын та тэр үедээ уулзсан. За ингээд ер нь миний подкаст маань одоо яг бэлтгэл ажлууд ер нь болчихсон байна. За тэгээд би яг одоо студийнхаа гадаа ирсэн байна. За тэгээд манай студ маань инкадэ модын 5 дахь хүртэл байдаг. Гэтэ ихэнх хүмүүс андуурдаг юм шиг байлаа. Зүгээр гэртээ очиод бөөдөн дээрээ суугаад хийждэг юм шиг яадаг. Тэгээд би подкастаа студтэй гэрэлээд тэгээд яг сайхан гэр шиг орчим бүрдүүлээд подкаст авчихдаг байгаа. За тэгээд чочин маань туудахгүй ер нь тэгээд явж чочинтойгоо хайлт нэг хэсэг оруулаад тэгээд энэ удаагийн влог маань ингээд дуусна. Студ дээр байдаг. За тэгээд одоо ер нь бас студ дээр ирэх үедээ жахан бэлтгэх ажилладаг. За тэрнээс асуугаад хурдан бичлэгээр одоо харуулсан. За тэгээд чочин маань туудахгүй үрээд дээр би чочин маань харуулсан. За тэгээд танаас маш хурдтайгаар өөрийнхөө видеог харуулсан. Ер нь ингээд хийдэг ажлуудаа ер нь газ хийж гэлээ. За тэгээд чочноо үлээсээр. Сайн. Тэр чимэж байгаа. За хаана? Одоо энэ студид хийж байгаа. Энд бас ишлэг гэж байгаа хаа. За. Яасан ингэ нэг таныг бас ирж байгаа та нэг бас оролцох учраас би шууд амжуулаад влог хийсэн байхгүй юу шууд подкастын өмнөх гэдэг нэртэй. Тэнгүүдээ өмнөд ингээд ажиллаж тавьсан. Тэгээд одоо чичнээ одоо билээж авч байгаа гэсэн таач шиг. За тэгээд баярлалаа хийхэд маш сонирхолтой байлаа. Тэгээд таалагдсан бол тэгээд лайк дараарай. Тэгээд subscribe дараарай. За тэгээд баярлалаа. Баяртай.